За одоо залрах гэмтрийг хэрхэн үйлдсэн талаараа ярина уу? Би цахим орчинд жишээлбэл одоо Facebook, Telegram зэрэг аппликейшнуудыг ашиглаад зээл чөлөөлнө, тэтгэврийн зээлийг эрх нэмэгдүүлнэ. Мөн санхүүгийн тусалцаа үзүүлнэ гэх мэт хуурамч зарыг байршуулдаг. Энэ зарыг иргэд хараад өөрсдөө надтай холбогддог. Тусалцаа үсгээр нь би урьдчилж бэлтгэсэн хуурамч линк хаяг явуулж байгаад хувийн мэдээллийг авдаг. Дараа нь би мэдээллийн дагуу интернет банк руу нэвтэрч дансандынх мөнгө болон тэтгэврийн зээл, цалингийн зээл зэрэг авч болох бүхэл зээлийг нь авч бусдын данс руу шилжүүлж залилдаг. Яг сүүлийн үед бол хэсэг бүлэг найзуудын хамтаар Facebook орчинд тусдаг суглаа лайв хэлбэрээр хийж иргэдээс их хэмжээний мөнгө залж байгаа. Энэхүү суглаа нь их ашигтай. Богино ус хугацаанд их хэмжээний мөнгийг залж олох боломжтой байдаг. Сайн байцгаана уу? Би жүжигчин найруулагч Анар байна. Өнөөдөр та бүхэн миний сая ярьсан энэ заллах гэмт хэрэгүүдэд асар их олон хүмүүс өртөж хохирж байгааг бэлгэний мэдж байгаа. Тэгэхээр та ялангуяа одоо цагаан сар дөхөж байна. Заллагч нар ажлаа эрчимтэй явуулж байгаа. Та ялангуяа тэтгэврийн насны иргэд маань энэ заллингийн томоохон хэмжээний хохирогч нар болоод байгаа. Тэгэхээр зэрэг та бүхэн хуурамчлалын болон өөрсдөө ирсэн ямар нэгэн линкээр дарахгүй байх. Ямар ч байдалд одоо өөрсдийнхөө хувийн мэдээлэл болон банкны мэдээллийг бусдад өгөхгүй байхыг та бүхэндээ би сэрэмжлүүлэн хүргэж байна. Та бүхэн цахим орчинд заллах гэмт хэрэгт эргээс өөрсдийгөө хамгаалж чадна.